Hi guys, нөгөө нэг ингээд идэв штэ. Хүмүүсийн нэг юугаас нь хувцас нь дүгнээд идэв штэ. За, би тэрийг туршиж үзэх чинь заа юу. За, бид нар Brookhaven руу ороод байна штэ. Бүх хүн лүү таарсан бүхэн лүүгээ ингээд англи мамж ярьж байгаагүй заа. Дурласан emoji явуулсан заа юу. Squad love you гэж бичсэн заа юу заа юу. Тэгээд байна штэ. Нөгөө хүн чинь миний гоё царайтай дээр нь яага муухай царай дээр нь яах нь харцгаая заа юу. Аа за, бид нэг юм тэнэг хүнтэй байгаа байхгүй юу? Одоо хүнээ өөрчлөн заа юу. Одоо та нарын мэдэх хачин хүнийг хийх. Бүгдээрээ та нарын мэдэх. Одоо миний мэдэх хачин хүн гэх юм бол ч өөрийгөө cool гээ олсон охидууд дандаа нэг ийм юутай байдаг. Би угаасаа мэднэ заа юу. Тэдний дандаа энийг өмсдөг. Тийм. Тэгсэн энийг өмсдөг. Би өөрийнхөө өмнөхийн л загварыг хийж шүү. Э одоо face руу ороод энэ царай нь яагаад арилахгүй юм. За, энэ царай нь арилахгүй байгаа болохоор бүр дуртай байсан. Энийг хийч. За, би энийг л зөндөө ашигладаг гэсэн. За. Таарчхаар хүн байна уу? Одоо өөр Brookhaven руу оръё. Энд чинь олигтой хүн алга. Йоо, гэтээ штэ нөгөө нэг би энийг хий гэж угаасаа бодож исэн. Нөгөө үе лүүгээ л орчлоо. Би ингээ өөр өөр лөө ормоор штэ. Надад өөр өөр үе хайрлаа та. Өөр үе надад хайрлаа. Чи өөр аккаунт хайрлаач. Чи монгол хүн байгаад байгаа байхгүй юм уу тэнгээ? Яа, танд хэзээ ч ойлгохгүй. За, нөгөө англи гэсэн бичиг ашиггүй байгаа болохоор бичлээ англи хүмүүс. Өө, ямар гоё хүүхэн ороод. Okay. За, ийм хүмүүс дээр за би энэ дээр очиад I love you гэж заяа. Оо. Оо. Okay. За, oh my god. I Oh my god. Okay, за энэ болохгүй юм байна. Зүгээр тавьчих. Тэгснээ цэцэг хүчий заа юу. Oh my gosh. За. Okay. Okay. Яг наарси. Can we? Can we? Okay. Yes. Okay. Одоо хатан дээр. Oh my gosh. Зүгээр лоо гэснээ ингэчлээ заа юу. Oh my god. Би гарлаа.